элчин сайдаар томилохоор санал болгосон хүмүүсийг дэмжиж байна. Бүгд өөр өөрийн гэсэн давуу талтай юм хүмүүс байна гэж харж байна. За 80% нь бол яг энэ дипломат албандаа одоо мэрит зарчмаараа дэвшээд ингээд санал болгож байгаа хүмүүс байна. Одоо жишээлбэл энэ холбооны бүгд найрамдах Герман улсад томилогдохоор санал болгосон мандах билэг гэж хүн байна. Баруун зүүн Герман боловсрол эзэмшсэн Хайдлбергийн сургууль доктор хамгаалсан гэд эхнээс нь харахаар бас үнэхээр бас хүлэн зөвшөөрөхөөр юм хүн байна. За мөн одоо улс төр одоо төрийн албанд ажил алба хашижсэн өөрийн гэсэн бас давуу талтай одоо инх төвшин саян гэд хүмүүс байна. За мөн одоо бизнесийн ертөнцид ч гэсэн одоо өөрийн гэсэн бас мөрийг үлдээсэн туршлагатай олон улсын энэ бизнесийн байгууллага YPO гэ тэ ийм одоо олон улсын залуу бизнесийг өдөртдөг хүмүүсийн юм холбоо байдаг энд ч гэсэн бас ажиллаж исэн Батбаяр гэж хүн байна. Гэх мэтлэн өөр өөрийн гэсэн давуу талтай хүмүүс байна гэж харж байна. Тийм учраас бүгдийг дэмжиж байна. Тэгээ та бүхэндээ хэлэх санал бас байна. Монгол улс одоо экспортлогч орн болмоор байна. Одоо бид нар мал аж ахуй, хөдөө аж ахуйтай холбоотой бүтээгдэхүүнүүдийг экспортлдог болмоор байна. Мах болон сүүн бүтээгдэхүүнүүд. За дээрэс нь бас боловсролын тал дээр бид нар одоо энэ эрдэмтдээ гаднаас бид нар технологи нэвтрүүлмээр байна. Эрдэмтдээ Монголынхаа эрдэмтдийг бас гадагшаа гүүр болж ингэж холбож өгмөр байна. Агшин төвшний суралцагч нарыг одоо магистрант, докторантуудыг бид нар бас хамтарч ингэж судалгаа хийдэг болгомоор байна. За дээрэс нь Монголч эрдэмтэд гэж бас байдаг. Олон улсад Монгол судлаар ингэж судалгаа хийж идэг хүмүүс байдаг. Энэ хүмүүсийг бас бид нар дэмжмээр байна. Гадаадын хүмүүсийг бас Монголд сургах асуудлыг бид нар ярих хэрэгтэй. Дандаа өөрсдийнхөө хүмүүсийг гадаад сурахаас гадна гадны хүмүүсийг Монголд сургах хэрэгтэй. Энэ тал дээр бас ажилласаа гэж хүсэж байна. За мөн энэ Их Британь, Умард Ирландын нэгдсэн вант улсад суух одоо элчин сайдад санал болгогдчих байгаа. Инх сүхэд хандаж хэлэхэд миний би Монгол Британийн парламентийн бүлгийн даргаар ажилладаг. Тэгэхээр одоо энэ Британдх одоо энэ бүлгийг бид нар бас байгуулж идэвхжүүлэх шаардлагатай байна. Энийг бас амжилтan захимаар байна. Ер нь их хурлын гишүүдээ бид нар бас маш сайн ашиглах хэрэгтэй шүү. Гадаад харилцаа бол мэдээж хүн хоорондын харилцаан дээр бас нэлээд тогтдог. Тийм учраас энэ парламентийн гишүүдээ, парламентийн бүлгүүдээ нэлээд сайн ашигласаа гэж хүсэж байна. Тэгээд түрүү бас тэмүүлийн гишүүн хэлж ийн гүйцэтгэлээр нь бид нар үнэлэх хэрэгтэй. Хэр хэмжээний хөрөнгө оруулалт татсан, хэр хэмжээний экспортыг бий болгосон, хэр хэмжээний жуулчдыг татсан, хэр хэмжээний боловсролын тэ хамтын ажиллагааг бий болгосон. За ундрам гишүүн 1 минут нэмж үгэ. Хэр их хэмжээний одоо боловсролын хамтын ажиллагаа одоо төсөл хөтөлбөрүүд татсан юм бэ гэх мэтлэн энэ гүйцэтгэлийн үнэлгээг илүү сайжруулж ингэж жил болгон тэрийн үнэлж дүгндэг бас холбогдох байнгын хооронд нь танилцуулдаг болох юм бол бас их зүг юм болов уу гэж бодож байгаа. За тэгээд одоо та бүхэнд амжилт хүсье.